үүсэт байгаа нөхцөл байдал бол үнэхээр одоо туйлын хүнд байгаа. Ялангуяа бол авилга бол одоо хавтгаарсан, ужигрсан. Өнөөдөр эрх мэдэлд байгаа энэ хүмүүс сүргээрээ байгуулгаараа нийлж одоо ингээ хулгай хийдэг бүр ийм зүйл тогтчихлоо. Одоо эн чинь бол Монголд маф байхгүй л гэдэг. Энэ бол яг маф байна шүү дээ. Гайлын гад гайл цагдаа хэл одоо юу вэ гэдэг мэрэгжлийн хяналт тухай бүгд нийлж байгаа л үгсэж байгаа л энэ хуйлгаа хийж байгаа байхгүй нүрсний хэрэг чинь тийм л юм бэл ерөөсөө энэ бүх гач нь бүр үнэхээр угжирчлаа мафийн бүр одоо юм сүл хүлжээ маягтай болсон одоо дэлхийд бол шившиг болж байна шүү дээ монгол чинь ямар ядуу орн юм бэ одоо европын үнэлгээгээр бол европын орнуудын үнэлгээгээр монголчуудын 90% нь ядуу гэсэн үнэлгээ өнөө өглөө интернетээр харлаа шүү дээ Энэ их утаатай, энэ их ядууралтай, энэ их хавдартай, эн чинь бүгд авилгаас л болж байгаа. Энийг бол ойлгож байна. Ямар ч санал саналхайг бол арчилсан нам болон би хувийнхаа хувьд бол дэмжиж ажиллана. Гэхдээ энэ хэлбэр мөн үгүй юу гэдэгт бид нар маш сайн ярих хэвээр. Энэ авилгатай тэмцэх, дагансан шүүх байгуулах нэрийн доор улс төрийн өрсөлдөгчөө одоо намнах ийм хэрэгсэл болчих вэ? Захиалгаар улс төрчид нэг нэгнээ намндаг ийм хэрэгсэл болчих вэ? Ийм баталгаа байхгүй гэсэн одоо ийм одоо зүйл гарахгүй гэдэг баталгаа одоо байхгүй. Манай улсад бол энэ авилгатай тэмцдэг байгууллага, авилгатай тэмцэх үсний хөтөлбөр, за тэгэл хууль дүрм журам бол хангалттай их ба штэ. А бид нар энэ гарцсан хойно нь авил яаж хийх вэ гэхээс илүү авилгын энэ гараад байгаа шалтгаантай тэмцээ гэж хэлээд ахтал энэ их хурл тэмцэхгүй л байгаа шүү дээ. Энэ олон төрийн одоо өмчит байгууллага дээр чи хамгийн том хулгай авилга гараад байна л гэхэд эднэрийгээ хамгаалж үлдээл байгаа. Олон нийтийн нээлттэй хувьцаат компани болгооч ээ ард иргэдийн хяналтыг оруулаач ээ энэ хулгай авилга чинь дэлтэрлээ гэдээ ахтал энийг хэвээр нь ажиллуулаад байгаа шүү дээ. Тэгэхээр чи яаж авилга буурах юм? Би цагаатхлын комиссийн даргаар ажиллаж байгаа. Тэр 37 он, 39 он тэр их алдах хэдлэг чи юунаас олсон гэхээр ерөөсөө яг нөгөө иргэнийхээ эрхээ хамгаалах үе шаттай шүүхээр явахгүй. Цоо бүрэн эрхт комисс гэж байгуулаад 3 хүн өдөрт хэдэн мянгаар нь одоо захиалгаар одоо хурдвчилснаар ингэж одоо хүний эрхийг асарх зөрчиж энэ асуудал чинь тэгэл үүссэн. Тэгэхээр энэ авилгатай тэмцэх шүүх байгуулаад Энэ авилгатай тэмцэх шүүхийн шүүгчид чинь авилс ангид байна гэсэн баталгаа надад харагдахгүй л байгаа. Ягаад тэгэхээр манай одоо энэ сүүлийн үед хууль зүйн сайдаар ажиллаж байсан Тэмүүжин бол одоо байнга ярьж штт. Хууль зүйн сайдаар ажиллаж байхдаа энэ бол энэ асуудал бол байж болохгүй маа. Энэ бол маш аюултай нөхцөл байдлыг үүсгэнэ. Хонголыг нэг хүний гарт татгуулнаа. Нөгөө шин хонгол үүсэх нөхцөл чинь бүрднэ гэдгийг хэлээд байгаа. Тэгэд энэ улс орнуудын судалгааг бас яриад байгаа шээ Зимбабве, Афганистан мад энэ улсууд дагансан шүүх байгуулаад авилгал нь огт буураагүй гэдэг. Тэгэхээр би энэ хоёр сайдаас л асуух гээд байна л да. Бид нарт одоо авилгаа бууруулмаар байна. Гэхдээ эн чинь өөрөө энэ захиалгач шүүх болчих үү дээ. Тэххгүй гэх баталгаа Монгол байхгүй шүү. Та өнөөдөр өөрөө сайд байгаад би шударгахын тэмцэн таны дараагийн хүн ямар ч сайд гарч ирээд энийг яаж захиалгаар яаж ч эргүүлэхийг хэн бэ гэх юм. Таныг өөрийн чинь ч гэсэн энэ шгээр оруулаад намнахыг үү. За Батүрийн хөөр сайд хариулна. За би одонтой гүшүүнтэй санал нэг байгаа. Ер нь бид нэр энэ хууль шүүхийн тогтолцоо хийхдээ болзошгүй эрсдлүүдийг бүгдийг тооцчих хэвээр. А танд байгаа болгоомжлол надад ч байгаа. Надад ч гэсэн юм болгоомжлол байна. А 2021 онд шүүхийн хууль юу 20 оны 8 сард шүүхийн хууль нэмэлт өөрчлөлт оруулаад орж ирж байхад би бас чуулгын тахинд хэлжээсэн. Энэ Монгол Улсын ерхий шүүгчийг шүүхийн хонголын хаанаар болгочих юм биш үү дээ. Өөрөөр хэлбэл танхим хооронд нөгөө дураараа сэлгэдэг ийм бүрэн эрхийг өгчвөл тодорхой хэрэг маргаанууд дээр өөрөө үзмжээрээ
тэрний хэргийг тэрээр шийдүүлнэ, тэрний хэргийг тэрээр шийдүүлнэ гэдэг эрх чинь өөрөө бас хонгол ухсрагдана гэдэг. Энэ болгоомжтой бол надад бас байгаа. За энэ өнөөдөр энэ цагт ингээд харж яхад энэ олон ялангуяа сүүлийн одоо 20-30 жилийн хугацаанд гарсан томоохон хэрэг асуудлууд ер нь эхнээсээ илрээд шүүхтэр очиж байна. Энд одоо ингээд яг шийдвэр гарч байгаа шийдвэрүүдийг харахаар үнэхээр харамсалтай байна. Тэгээ шүүхийн шийдвэрүүдэд ил тод мэдээлэх дээр, тайлбарлах дээр, яагаад гэдэг дээр үнэхээр асуудал байна. Тийм учраас яг энэ улсын дээд түвх тодорхой энэ асуудлууд дээр ер нь хариуцлага өгөх яасан юм бэ гэж. Туршлагын хувьд тэгээ энэ шүүхийн шударга ёсны одоо ноён оргил юм бол яг ийм одоо арт өмний хамгийн их анхаарал тавьж байгаа энэ асуудлууд дээр тайлбараа хэлвэл ямар вэ гэдэг ийм одоо хуйлар гаргаж байгаа. А энэ бол тодорхой хугацаатай бас. Та хэрвээ харах юм бол яг хуйлд нь энийг ингээд удаан хугацаагаар өгөх юм бол таны хэлж байгаа тэр одоо хонгил үүсэх эрсдэл бол бодиттой байна. Энэ дээр бол би тантай санал нэг байна. Санал нэг байна. Тийм учраас энэ удаан хугацаагаар одоо энэ засгийн газар өөрөө энэ олон таван иш ажиллагаа хийгээд энэ олон барьж авчирж байгаа хүмүүсийн асуудлууд энэ чинь маш хөдлөмөр байхгүй. Энийг зөрүүлж байгаа цаг хугацаа нотолж байгаа. Энэ юмнууд битээ талаар болоосой. Ерөөсөө энэ Монгол улсынхаа шүүх системд энэ итгэх энэ арт өмнө итгэл бүр мөсөн балар бол юу болох вэ? Энийний үр дагавар чих аюултай байхгүй. Энд чи дарангуулсан засаг руу түлхэх улс төрийн үр дагавартай. Ерхий сайжчихсан төрөөс. Тийм учраас энэ дээд шүүхтэр За салтынгийн олон төв акшн тодруулъя. Энэ гүрж улсын нөгөө шинчил хийгээд энэ авилгаас одоо ангижрахын тулд нөгөө гадаадын хараат бос шүүгчд авчирч ажилуулж бас авилгыг бууруулсан гэж одоо ийм юу байгаа. Тэгэхээр ер нь манай улсад ийм боломж нь байдаг юм уу? Энэ талаар нэг та одоо мэрэгжлийн хүмүүс ер нь энэ боломж манад байна уу? Надад бол ерөөсөө за хэрвээ гадаадын хараат бос одоо ийм шүүгчд байвал за нэг энэ авилгаас ангид байж болмаа гэсэн нэг ийм юм зүгээр харагдаж байгаа. А манай хэдэн банкуд чинь тэгсэн шүү дээ. Хэдэн улс төрчд нь захиалгаар нөгөө захирлуудын ясаргаа хамаг банкаа дампууруулад сүүлдээ нэг хэдэн гадаа захирлууд авчирж ийж нэг тогтсон. Тэгэхээр манай улсын одоо хууль эрх зүйн зохицуулалтаар ийм боломж бий юу гэдэг яг тодорхой асуулт нэг асуух гэсэн. За үг хэлээ одоо нор за Батүрийн хөө сайд хариул. За Монгол Улсын үндсэн хууль зааснаар Монгол Улсын ерөнхийлөгч, Улсын их хурлын гишүүн, ерөнхий сайд, засгийн газрын гишүүн, үндсэн хуулийн цэцгийн гишүүн, Монгол Улсын шүүгч, Монгол Улсын ерөнхий прокурор гэсэн албан тушаалтнуудад тавигдах шаардлага дээр Монгол Улсын иргэн гэж байна. Монгол Улсын үндсэн хууль заасан. Тэгээ бүх шатны шүүгч хүн дээр Монгол Улсын иргэн ажиллана гэж Монгол Улсын үндсэн хууль заасан. За ер нь бол одоо гадаад хүн урьж залтлаа бол би Монгол төр авилгатайгаа тэмцэж чадахгүй болтлоо дороотсон гэж би бол бодохгүй байна. Хууль зэнлэлтийн байгууллагууд ажиллаж байгаа олон шударга залуучууд байгаа. А тэр олж илрүүлж байгаа ямиг нь зардаг үрдэг одоо хувийн шантажны зэвсэг болгож хэргийн замхруулдаг ийм сүлжээ байгаа нь өөрөө тэр шударга хувь сахиулагчдын итгэлийг бас мохоогоод байгаа юм аа. Мохоогоод байгаа. Өөрөөр хэлбэл тэр одоо олон жилийн турш одоо ингэж шалгаж илрүүлж байгаа юм ийм дээдлийнхэн дарга наваачаад одоо хувийн хөрөнгөжих байдлаар эсвэл хэн нэгэн хүнийг шантажлах байдлаар зэвсэг болгож ашиглаад байхаар эн одоо ажиллаж байгаа шударга олон залуучуудын ихтгэл мохоод байгаа.
Тийм ч учраас би тэр мөрдөн шалах ажиллагааны нууцыг задруулж болохгүй гэж хууль сахиулагчтайгаа хатуу яриад байгаа. Нөгөө талдаа энэ авилгын одоо янз бүрийн юм хэрэгүүдийг шантаж болгож энэ мэдээллийг нуудаг эсрэгээрийн хэргийг илрүүлэхгүй болоход ашигладаг энэ сүлжээг тасан зогсоох гээд байгаа улс төрийн хүсэл эрмэлзэлтэй бас холбоотой юм шүү гэдгийг хэлье. За нарийн алтан үеийн гишүүн асуулт зүг хэлнэ. За энэ би банк хорооны